ойрхон уурхай. Шинжлэх ухааны хялбаршуусан баримтат кино. Нэгдүгээр анги геолог Эрдэс баялгийн түүх. Эрдэс баялаг хэрхэн бий болдог вэ? Бидний амьдарч буй газар дэлхий, дэлхийн гадаргуу, бүрхүүл, уул нуруу, хад асаг, тал хөндийгөөс эхлээд газрын хөрс, хэвлий, бүхэлдэн эрдэс чулуулгын зүйлүүдээс бүрэлдэн тогтдог. Тиймээс эрдэс баялгийн үүсэл, гарал, шинж чанарын талаар бүрэн ойлгохын тулд их дэлхийнхээ үүсч бий болсон түүх, хөгжлийн талаар судалж үзэх нь зүйтэй юм. Дэлхийн үүсэл хөгжлийн түүхээс. Дэлхийн нарны аймгийн 9 гарагаас цорганц амьдралт ертөнц бөгөөд анх 4.5 тэрбум жилийн өмнө нарны аймгийн бусад гаригуудынхан хамт хийм мананцраас үүссэн гэж таамагладаг. Эхлээд халуун хайлмаг байгаад хаажмаар хөрч хатуу гадаргуутай болсон чулуурхаг хөрст гариг бөгөөд нягт ихтэй хүчтэй соронзон оронтой хамгийн их газрын татах хүчтэй гариг юм. 100 ду бомблог хэлбэртэй сар хэмээх нэг дагуултай гадууран агаар мандалтай гадаргуугийнх нь 71% ус буюу далай тэнгис, 29% нь хуурай газар төв арал байна. Дэлхийн хөгжлийн түүхэнд хэд хэдэн удаа томоохон сүрлүү тохиолдож байснаас 65 сая жилийн өмнө дэлхий дээр солир унсантай холбож үздэг үлэг гөрөвлүүдийн мөхөл. Эхнийх нь 750-аас 580 сая жилийн өмнө, сүүлийнх нь 10,000 жилийн өмнө болсон мөслөгүүд зэргийг нэрлэж болно. Дэлхийн дотоод бүтэц. Дэлхийн гүн рүүгэн уйлсан бүслүүрлэг тогтцтой бөгөөд хамгийн гадна талдаа цардцдас давхраг, түүний дотор манти, хамгийн төвдөн цөм гэсэн үндсэн 3 хэсгээс бүтнэ. Энэхүү газрын хөрснөөс доош дэлхийн гүн рүү өргөжлөх орон зай болон тэрнийг дүүргэн орших бүх төрлийн чулуулаг, материаллаг зүйлүүдийг хамттан газрын хэвлийг их хагаад, газрын хэвлийд явагддаг төрөл бүрийн геологийн процессын үр дүнд үүссэн тодорхой химийн найрлагатай, талс бүтэцтэй хатуу биетүүдийг эрдэс гинэ. Одоогийн байдлаар 4,000 гаруй эрдэс нээгдээд байгаагаас манай оронд 600 орчим төрөл зүйл нь мэдэгдэж, судлагдж иржээ. Эрдэс болон чулуулаг, тэдгээрийн ялгаа. Байгаль дэлхий хэвлий дэх баялгаан хэрхэн гадагшлуулан гаргадаг үйл явцыг ойлгож мэдэх нь эрдэс баялгийн судлалд чухал ач холбогдолтой юм. Эрдэсүүдийн нэгдэл нь чулуулгыг бүрдүүлдэг бөгөөд дэлхийн царцдас давхаргын бүрэлдэхүүнд ордог 1000 орчим төрлийн чулуулгаас кварц, хээрийн жонш, гялтгануур, хлорид, кальц, аргай, цахиур зэрэг цөөн тонн эрдэсээс гадна бүрхүүлийн нийт жингийн 80% орчмыг эзэлдэг. Эдгээр чулуулгыг химийн найрлага, бүтэц, гарал үүслэх нь хувьд магмын, тунмал болон хувирмал гэж 3 хуваан авч үздэг байна. Магмын чулуулаг. Дэлхийн гүнээс халуун хайлмал биет магм шахагдан гарч, дэлхийн гадаргуу орчмын бүрхүүд рүү орж талсчиж царцах явцад үүсэх чулуулгийг магмын буюу бялхмал чулуулаг гэж нэрлэдэг. Халуун хайлмаг биет цагийн эрхэнд царцахтаан нарийн урвалд орж бэхжин, боржин, хөрмөн чулуу, георитмитийн хатуу чулуулаг болон хувирдаг байна. Тунмал чулуулаг. Тунмал чулуулаг нь газрын гадарга дээрх элэгдэж өгөрсөн чулуулгуудын хэмхдэс, салхи, гол мөрний усаар зөөгдөж явсаар нам дор газрын хонхор, хотгор, далай тэнгисийн ёроолд тунах, эсвэл хүндий хүчнийхээ нөлөөгөөр геохимийн урвалд орж хоримтлагдсанаас бий болдог. Эхний хоримтлал дээрээс нь хучиж буй тунцсын даралтын нөлөөгөөр уйлсан бүтэцтэй болох бөгөөд некоторх явцад тундаст агуулгадах ус нь шахагдан гарч чулуужин тунмал чулуулаг болон хувирна. Эдгээрээс шохон чулуу, хээрийн жонш, нүүрс, шатдаг занар зэргийг нэрлэж болно. Дээрүгүүлсэн чулуулгын төрлүүд даралт, дулааны өндөр хэмээн нөлөөгөөр хувиран анхны шин чанараа алдаж өөр төрлийн шин чулуулаг үүсгэснийг хувирмал чулуулга гэж нэрлэдэг. Дэлхийн царцдас бүрхүүлийн 75% нь тунмал, 25% нь магмын бялхмал болон хувирмал чулуулаг байдаг байна.
Ашигт малтмал гэж юу вэ? Хүн төрөлхтний хэрэгцээнд ашиглаж болох байгалийн байдлаараа байгаа олон янзын хэлбэр хэмжээ, найрлага бүхий эрдэс чулуулгын хоримтлалыг ашигт малтмал гэнэ. Харин эдийн засгийн хувьд ач холбогдолтой хүмүүсийн технологийн аргаар авч ашиглаж болох нь батлагдсан ашигт малтмалын хоримтлалыг орд гэнэ. Өөрөөр хэлбэл ашигт малтмалын орд гэдэг нь эдийн засгийн хувьд ашигтай гэж тооцогдсон илүү наривчилсан мэдээлэл шаардлагатай цөм эрдэс юм аа. Газрын доорх эрдэсийг шууд баялаг гэж үздэг бөгөөд геолог, уурхай мэргэжилтнүүдээс эхлээд хим, физик, эдийн засагчид, уурхай мэргэжилтнүүдийн оюун ухаан, хөдөлмөр, хөрөнгө оруулалт шингэж байж жинхэнэ ашигт малтмалын орд болдог байна. Ашигт малтмалыг физик шин чанараар нь хатуу, шингэн, хийн гэж хуваадаг бол хэрэглээний онцлогоор нь металл бус, шатах ашигт малтмалаа гэж ангилдаг. Металл ашигт малтмалд хар болон өнгөт металл, цацраг идэвхт болон газрын ховор шороо металлууд хамрагдана. Металл бус ашигт малтмалд химийн үйлдвэрийн түүхийд болох төрөл бүрийн давс, гипс, хүхэр, фосфорит, цахилгаан техник, дулааны түүхийдүүд, эрдэс, чулуулга, барилгын материал, оёл чимэглэл, техникийн чулуу зэрэг хамрагдана. Шатах ашигт малтмалд нефть, нүүрс, шатдаг занар, хүлэр, хий зэрэг хамрагдана. Ашигт малтмалын хэрэгцээ. Хүн төрөлхтний амьдрал ах уйдан хэрэгэлдэг бүхий л эд зүйл дэлхийн том жижиг уурхайнуудаас олборлсон ашигт малтмалуудаас бүтдгээ гэж хэлж болно. Эдгээр дэлхий дээр 7000 гаруй уурхай ажиллаж байгаа бөгөөд жил бүр мөн олон тооны уурхай шинээр нээгдэж хаагдж байдаг. Уурхайн ихэнхдээ ашигт малтмалынхаа тогтцыг дагаж алслагдмал байрлалтай байдаг тул орд газрыг ашиглахын тулд эрчим хүч, ус хангамж, тээвэрлэгт зам, логистик гээд бүх төрлийн дэд бүтцийг хөгжүүлж их хэмжээний хөрөнгө оруулалт хийх шаардлагатай байдаг. Уурхайн ажиллагаа нь геологийн хайгуул судалгаа, төлөвлөлт, бүтээн байгуулалт, олборлолт, уурхайг хаах, нөхөн сэргээх ажлуудаас бүрдэх бөгөөд ашиглалтын хугацаа нь дор хаяж хэдэн 10 жилээс хэдэн 100 жилч үргэлжилж болно. Геологийн хайгуул судалгаа. Геологийн хайгуул нь ашигт малтмалын хөдөр, судал хайх, орд илрүүлэх, орхигдсон ордыг үргэлжлүүлэн судлах зорилгоор хийгддэг дээж авах, зураглал хийх, өрөмдөх зэрэг ажиллагаа юм. Геологийн судалгаагаар эрдэсжилтийн зураглал хийж магадлал өндөртэй талбайнуудыг тогтоодог. Дэлхийн улсууд гол төлөв нэгийг харьцах нь 50,000 ба нэгийг харьцах нь 100,000 харьцаатай зураглал хийдэг бол Монгол улсын нийт нутаг дэвсгэрт нэгийг харьцах нь 200,000 харьцаатай. Нутаг дэвсгэрийн 30 орчим хувьд нэгийг харьцах нь 50,000 харьцаатай геологийн наривчилсан зураглалыг хийсэн байдаг. Хайгуул нь маш их эрсдэлтэй ажил бөгөөд дунджаар 5,000-аас 10,000 хайгуулын ганцхан дамжилт олж олборлолтын шатанд хүрсэн байдаг. Орд илрүүлэх, нөөц тогтоох бас нэг хэлбэр нь маш өндөр өртөгтэйгээр хийгддэг өрөмдлөгийн арга юм. Өрөмдлөгийг орчин үеийн техникийн дэвшлиг ашиглан өндөр ур чадвар гарган хийдэгч өндөр орцтой нөөц илрүүлэх магадлал мөн л 1% байна. Уурхайн бүтээн байгуулалт, олборлолт. Уурхай байгуулах ажиллагаа нь хөрөнгө оруулалт, эдийн засгийн үр ашиг, өртөг зардлыг тодорхойлж, төлөвлөдөг техник эдийн засгийн үндслэлийг боловсруулахаас эхэлнэ. Бүтээн байгуулалтын ажил нь зөвшөөрөл бүхий эдэлбэр газрыг хашаалах, хөрс, чулуулга, хуулах, тээврийн болон төмөр замын дэд бүтэц, уурхайн ажилчдын байр, хотхонг байгуулах зэрэг дараалалаар явагдана. Олборлолт нь ордныхон онцлогоос шалтгаалan ил аргын гүний гэсэн хоёр ялгаатай байна. Хөрсний гадаргаад ойрхон, ихээхэн хэмжээний нүүрс гэх мэт ашигт малтмалыг газрын хөвлөд томоохон ухаш үүсгэн ил аргаар олборлдог. Ил уурхайн ажиллагаа нь задгаа орчинд явагддаг учраас осол харьцангуй бага, орон зай хязгаарлалтгүйгээс овор ихтэй, өндөр бүтээмжтэй тоног төхөөрөмж хэрэглэж эдийн засгийн үр ашигтай ажиллах боломж их байдаг. Харин газрын гүнд байгаа ил аргаар олборлох боломжгүй ашигт малтмалыг газар доогуур хонгол гарган далд уурхайн аргаар олборлоно. Газрын гүндэх олборлолт нь цөмрөлт, нуралт үүсэх зэрэг хүндрэлтэй, орон зай бага учраас том оврын техник төхөөрөмж ашиглах боломж муу. Иннээс шалтгаалж бүтээмж бага, ашиглалтын зардал, хөрөнгө оруулалт өндөр байна. Байгалийн шатдаг хий, газрын тос зэрэг урсамхай чанартай ашигт малтмалыг газрын гүнээс татан гаргах геотехнологийн аргаар олборлдог. Олборлож авсан ашигт малтмалыг хөрснөөс нь ялгахыг баяжуулах гэж хэлнэ. Ашигт малтмал, металл бүр өөр өөрийн гэсэн баяжуулах арга технологитой байна.
Уурхайн хаалт. Ямар ч уурхай тодорхой хугацааны дараа заавал хаагддаг. Ихэнхдээ нөөцөн шавхагдсан уурхай хаагддаг бол зарим үед зах зээл, байгаль орчны нөлөөгөөр түр хаах нь бий. Аливаа уурхай хаагдах нь тухайн нутгийн иргэдийн аж амьдрал, байгаль орчинд ихээхэн нөлөөлдөг учраас хаалтын төлөвлөгөөнд уурхайн ажиллагааны улмаас эвдэрсэн хөрс, ургамлыг нөхөн сэргээх, уурхайг дараагийн ашиглалтанд шилжүүлэх зэрэг олон асуудлыг тусгаж өгдөг. Ашигт малтмалыг хэрхэн боловсруулж ямар бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаагаар тухайн улс орны хөгжил дэвшил тодорхойлогддог байна. Ашигт малтмалын хэрэглээний талаар Австралийн Күүртний их сургууль нэгэн сонирхолтой судалгаа хийсэн байна. Энэ судалгаанд шинээр мэндэлсэн нэг хүүхэд бүхий л амьдралынхаа турш хэдий хэмжээний ашигт малтмал хэрэглэхийг багцаагаар тооцсон үзжээ. Тэгвэл дээрх судалгаагаар хүний дундаж насыг 70 гэж үзв. Эхээс мэндэлээд насан эцэслэн хоолны давс 14474 кг, цемент 34040 кг, нүүрс 262610 кг, элс хайраг 780180 кг, төмөр 14811 кг, хөнгөн цагаан 2457 кг, фосфатын чулуулаг 8367 кг, эрдэс болон металл 30859 кг, хар туглаг 413 кг, цайр 351 кг, алт 48 грамыг хэрэглэх юм байна. Өнөөдөр олборлолтын хэмжээгээр нүүрс, төмрийн хүдэр, алт, зис, голлох байр суурьтай буюу нийт үйлдвэрлэлийн 80 гаруй хувь ногдож байна. Аливаа улсын эдийн засаг зөв тогтолцоотой өсөлт өндөр тогтвортой байхад иргэдийн орлого нэмэгдснээр бүхий л төрлийн бүтээгдэхүүний ялангуяа орон сууц, автомашины эрэлт хэрэгцээ өсдөг ажээ. Гэтэл нэг автомашин үйлдвэрлэхэд дунджаар хөнгөн цагаан 150, зис 25, цайр 10 кг ордог байна. Энэ бүгдээс үзэхэд ашигт малтмалын хэрэглээ нь улам бүр өснө нэмэгдэх ирээдүйтэй юм аа. Газрын хэвлийн ашигт малтмалыг хэрэглэх хурд жилээс жилд өссөөр байна. Сүүлийн 100-аад жил нүүрс, төмөр, марганец, никелийн хэрэглээ 50-60 дахин, вольфрам, хөнгөн цагаан, молибден, кайл зэргийх 200-аас 1000 дахин өсжээ. Дэлхийн Эрдэс баялгийн нөөц. Манай дэлхийн нийт Эрдэс баялгийн нөөцийг жагсаахад хөнгөн цагаан 32 тэрбум 350 сая тонн, хром 779 сая тонн, зис 937 сая тонн, алт 89 тэрбум 700 сая тонн, хар туглаг 144 сая тонн, никель 143 сая тонн, фосфор 49 тэрбум 750 сая тонн, цагаан алт 79 тэрбум 840 сая тонн, мөнгө 569 тэрбум тонн, цагаан туглаг 11 тэрбум 2 сая тонн, уран 3.3 сая тонн, цайр 460 сая тонн гэсэн тооцоо гарсан байна. 2 дугаар хэсэг. Монгол улсын геолог Эрдэс баялгийн түүх. Монголын эртний геологийн олдврууд. Монголчууд байгалийн баялгаан ашиглаж байсан өн эртний түүхтэй бөгөөд энэ нь Монгол нутагт хүн анх сууршин амьдарч эхэлсэн 800 мянган жилийн тэртегээс улбаатай ажээ. Баянхонгор аймгийн Баянлаг сумын цагаан агуйн суурьнгаас олдсон бор шаргал өнгийн чулуун дурсгалууд бол энэ үеийн чухал олдвруудын нэг юм. Чулуун зэвсгийн үеийн гол онцлог нь байгалийн чулууг сайтар зүлгэж билүүдэх, өнгөлөх, хөрөөдөж ховил гаргах, өрөмдөж цоолох зэрэгээр ашиглах аргыг сэлж олсонд оршдог. Хүн төрлөختөн чулуун зэвсгийн үеэс хүрэл зэвсгийн үе шилжихдээ завсар нь зэс чулууныг их зурвасхан үеийг туулан өнгөрсөн. Эдгээрийн дурсгал болох дөрвөлжин булш, хэрэгсүр болон дуган чулуун хөшөөнүүд нэгэн төрлийн эрдэсийн зос будаг ашиглан зурсан хадны сүгзургууд юм аа. Эдгээрийг нотлох зэсийн хүдэр малтаж байсан уурхайн ором, хүдэр хайлж байсан зуухны улбаан, дорнод Сүхбаатар, Дорноговь, Өмнөговь, Өвөр хангай, Баянхонгор, Говь Алтай аймгийн нутгаас олдсон байдаг. Чингис хааны үеийн төмөрлөгийн үйлдвэрлэл. Түүх судраас үзэхэд Монголын төмөрлөгийн гар үйлдвэр 13 дугаар зууны ихэнх гэхэд биеийн даасан томхон салбар болсон байжээ. Мөн уран дагагчид зэр зэвсгээс гадна байлдааны төмөр тэрэгч үйлдвэрлэж байсан байна. Монгол орны хязгаар нутгуудаас ирсэн 300 гаруй зэвсгийн дагагчдаас бүрдсэн урчуудын цэрэг нь аян данд
эвдэрсэн зэвсэг хэрэглийг засаж сэлбэх, шинээр хангах үүрэгтэй байсан бөгөөд Монголын их цэргийг усан флоттой болсны дараа усан онгоц дээрх их бөө хүртэл үйлдвэрлэж байсан байдаг. Ийхүү зэр зэвсгийн нөхөн сэлбэх их нөөцтэй байсны гол нөхцөл нь тухайн үеийн төмөрлөгийн аж ахуй эрчимтэй хөгжиж байсны үр дүн юм аа. Богд хаанд Монгол улсын уурхайн бодлого. Монгол оронд уурхайн үйлдвэрлэл явуулж байсан бас нэгэн түүх нь 1899 онд Бээжинд дэх Оросын элчин сайдын яамны түшмэл фон Грот Манжийн засгийн уяастай дах төлөөлөгч аянтай хэлцээр хийж Түшээд хан, Цэцэн хан аймагуудын нутагт алт ухаж ашиглах 25 жилийн хугацаатай эрх авсан явдал юм аа. Энэний үндсэн дээр Түшээд хан, Цэцэн хан аймгийн уурхайн хэргийг захирах ерөнхий газар байгуулсан нь 1900 оноос Монголоор хэмээх нийгэмлэг болон өргөжсөн ажээ. Уг нийгэмлэгт Орос, Герман, Бэлэг, Франц улсууд хөрөнгө оруулсан бөгөөд төв нь Петроград хотод байрлаж байжээ. Нийгэмлэг манай орны Ерөө, Хараа, Бороо зэрэг нутгуудаар алт олборлох ажлыг өргөнөөр зохион байгуулсан байна. Хэдийгээр уг нийгэмлэг 10,000 хүртэл ажилчинтай байсан ч монголчууд тун цөөхөн байв. Тус нийгэмлэг 1900-аас 1915 онуудад 15 орчим тонн алт авч ашигласан гэсэн тоо байдаг. 1913 онд богд Жавзандан будагт зарлиг буулгаж, Монгол улсын дотор алт мөнгөний зэрэг олон зүйлийн уурхай нээх дүрмийг бий болгоно. Уг дүрмийн дагуу монголоор нийгэмлэгийн олсон орлогоос 17.5%-ийг богд хаанд Монгол улсад авдаг байсан ажээ. Харин Монгол оронд ардын хувьсгал ялсны дараахан монголоор нийгэмлэгийн хөрөнгийг Монгол улсын хөрөнгө болох тухай шийдвэрийг хүргүүлсэн байдаг. Монгол оронд гадаадын геологчдын хийсэн судалгааны түүх. Монгол орны геологийн тогтцын тухай 18-аас 19-р зууны үед Николай Михайлович Пржевальский зэрэг Оросын нэрт эрдэмтдийн удирдсан баг Монгол орон нүүрс, балчулуу, хар туглаг, давс, аршаан гэх мэт олон зүйлийн эрдэс баялагт агж тогтоосон бол 1913-аас 1914 онд Түшээд хан, Цэцэн хан аймгийн нутагт ажилласан Оросын геологч Михаил Антонович Уусов тэрний хамтрагчид хойд хинти өдрийн дүүргийг алтны хувьд ирээдүйтэй гэж дүгнж байжээ. Монгол улсын геолог хайгуул уурхайн хөгжил 1921-с 1940 он. Монгол оронд 1911 онд Манж хятадын ойрхлыг устгаж богд хаанд төрийг тогтоосны дараа Монгол улсын анхны 5 яамыг байгуулсан бөгөөд сангийн яам нь налах хэмээх нүүрсний уурхай болон геолог, хайгуул, алт, үнэт чулуу ашиглах ажлыг удирдах байжээ. 1922 оны 12 дугаар сарын 25-нд шинэ тулгар ардын засгаас налахын нүүрсний уурхайг улсын болгох шийдвэр гаргасан бөгөөд 1923 онд уурхайн дүрмийг шинээр баталжээ. 1939 онд аж үйлдвэрийн барилгын яамны харьяанд уурхай ба ашигт матмлын трест байгуулан тухайн үед ажиллаж байсан налах, баян булаг, ерөөгийн нүүрс, зүү мод, баян хонгорын алтны зэрэг уурхайнуудыг харьяалуулсан байна. Ийхүү 1922 онд ардын засаг чулуун үрсийг боловсон аргаар малтаж төмөн амьтны түлш болгох хэмээн анхны зорилгоо нь тодорхойлж байсан бол 1940 онд байгалийн баялагийг бүхий л аргаар ашиглаваас зохих, ашигт матмлыг гаргах, зарилгаан хүчний аж ахуйг хөгжүүлж үйлдвэрүүдийг цахилгаанжуулах хэмээн улс орныг аж үйлдвэржүүлэх зорилт дэвшүүлж байжээ. (1940-с 1960 он) 1944 онд аж үйлдвэрийн яамыг шинжилэн зохион байгуулж, уурхайн үйлдвэрүүдийг хариуцуулан нүүрс, барилгын материал, өнгөт металл, хар төмөрлөг, бусад ашигт матмлын ордын нөөцийг нэмэгдүүлэх судалгааг явуулж эхэлсэн байна. 1947 онд Монгол нефт трест үйлдвэрийг байгуулан нефт болон өнгөт төмөрлөгийн орд хайх ажлыг өрнүүллээ. Энэ цагаас зөвлөлтийн мэргэжилтнүүд манай анхны геологчтой хамтран Монгол улсын нутаг дэвсгэрийг масштабын геологийн зурглаар бүрхэх ажлыг эхлүүлжээ. Тухайлбал 1939 оноос нэгийг харьцах нь 100 мянга, 1940 оноос нэгийг харьцах нь 500 мянга, 1943 оноос нэгийг харьцах нь 200 мянга, 1947 оноос нэгийг харьцах нь 50 мянганы масштабын зурглалыг тус тус гүйцэтгэх болжээ. (1949 онд Монгол зөвлөлтийг хувь нийлүүлсэн Сум Монгол металл нийгэмлэгийг байгуулснаар манай оронд уурхайн үйлдвэрлэл илүү өргөн талаастай явж эхэлсэн байна. Энэ үед бүрэн цогт, их хайрхан, толгойд, шарын гол, модтын уурхайнууд шинээр ашиглалтанд орлоо.
Сов Монгол металл нийгэмлэг 1957 он хүртэл үйл ажиллагаа явуулахдаа улс орны экспортын их усврыг тавьж үндэсний мэргэжлийн уурхайчдыг бэлтгэхэд чухал үүрэг гүйцэтгэсэн байна. 1960-аас 1990 он 1960-аас 1970-ад оны үед Монголын уул уурхай эрчимтэй хөгжлийнхөө шатанд орж зөвлөлт, Булгар, Герман, Унгар, Польш, Чехословак зэрэг эдийн засгийн харилцан тусалцах зөвлөлийн гишүүн орнуудын тусламжтайгаар нүүрс, хар тугалга, зис молибден, гянт болтын орд газрыг нэм ашиглаж гэлээ. Энэ үеэс Эрдэнэт уул, төмөртэй новоо, алтан уул, мөнгөн тайг, сахиурд, зост, хар тарвахтай, алаг толгой, жонш толгой, багнуур, борөндөр, шив яваа гэгчлэн шин ордууд бий боллоо. 1960 оноос хойш баримталж байсан төрийн бодлого нь чулуу нүүрсний орд ашиглах, бус эрчим хүчний сурвалжийг хэрэглэх зэргээр түлш эрчим хүчний үйлдвэрийг илүү түргэн хурдтай хөгжүүлэн улс ардын аж ахуй, хүн амын цахилгаан эрчим хүч, түлшний хэрэгцээг улам бүр сайн хангах зорилт дэвшүүлж байлаа. Ийхүү Монголын геологийн салбар 1990-ад оноос өмнөх хугацаанд металл болон шатах ашигтмал, барилгын материал гэх мэт 800 шахам орд, 7000 гаруй илэрлүүд, өнөөдрийн стратегийн ангилд багтаасан ордуудын дийлэнхийг олж тогтоосон юм а. 1990 оны их хүртэл манай геолог уул уурхайн бүхий л ажилд зөвлөлт холбоот улс болон тэрвийн социалист орнуудын оролцоо, туслалцаа их байлаа. Гэвч зах зээлийн харилцаанд шилжсэний эхний үед улсаас хуваарлдаг байсан төсөв хөнгөцснээс геологийн олон анги салбарууд татан буугдахад хүссэн юм. 1990 оноос хойш Монгол орн ардчлалын тогтолцоонд шилжсэн 1990 оноос геолог уул уурхайн салбарын шинэ үе шат эхэлсэн гэж хэлж болно. Төр засгаас уул уурхайн салбарт найдвартай эрх зүйн орчинг бүрдүүлэх, уул уурхайн үйлдвэрүүдийн бие даасан байдлыг нэмэгдүүлэх, дотоод гадаадын хөрөнгө оруулалтыг татах, орд газруудын нөөцийг олон улсын жишгт нийцсэн байдлаар тодорхойлох, ашигт малтмалын шин чиглэл болох газрын тос, урааны хүдрийн хайгуул, ашиглалтын ажлыг эрчимжүүлэх зэрэг ажлыг гол болгож эхэлсэн байна. 1990 оноос хувийн хөрөнгөөр геолог хайгуулын ажил хийгдэх эхлэл тавигдсан төдийгүй 1994, 1997, 2006 оны ашигт малтмалын тухай хууль батлагдлаа. Тухайн үед төрөөс гадаадын хөрөнгө оруулалтыг татах бодлогын хүрээнд нефтийн орд газруудыг хайх, ашиглахад Америк нэгдсэн улс, Австрали, говийн аймагуудын зураглал судалгааны ажилд Япон, урааны ордод Оросын холбооны улс, Америк нэгдсэн улс, алтны ордуудад Канада, Америк нэгдсэн улсын компаниудтай хамтран ажиллахаар гэрээ байгуулж эхэлсэн байдаг. Ийхүү их оронд гэрэл гэгээ элч дулаан түгээхийг чухалчилж эхэлсэн 1930-аас 1940 оны үеэс олборлох нүүрсний уурхайнууд их бүтээн байгуулалт өрнөж байсан 40-60 онуудад барилгын материал олборлдог уурхайнууд, тэрнээс хойш хон жилүүдэд алт, зис, цайр зэрэг өнгөт металлын баяжуулах уурхайнууд эрчимтэй хөгжсөөр Монгол улс өнөөдөр нүүрс, зис, алт, жонш, цайр, вольфрам зэрэг уул уурхайн бүтээгдэхүүн экспортлдог орн болоод байна. Монгол оронд одоогоор 80 гаруй төрлийн ашигт малтмалын 1170 орд, 8000 шахам илрэл бүртгэгдээд байгаагаас зэсийн 36.3 сая, төмрийн хүдрийн 660 сая, цайрын 5.9 сая, нефтийн 250 сая орчим тонн, нүүрсний 175 тэрбум тонн таамаг нөөц батлагдаад байна. Нөөц ихтэй томоохон ордуудад зэсийн Эрдэнэт, оюу толгой, цагаан соврог, нүүрсний 5 толгой, нарийн сухайт, алтны газуурт, заамар, олон овоо, тавд, мөнгөний асагт, мөнгөн өндөр, төмрийн хүдрийн, баян гол, төмөртэй овоо, барилт зэрэг ордуудыг дурдж болно. Энэ бүхнээс харахад Монгол улс нь газрын доорх баялгаараа дэлхийд тэргүүлэх оронд зүй ёсоор тооцогддог бөгөөд орд газруудын нөөцийг дэлхийн жишгээр мэргэжлийн түвшинд тогтоон тодорхойлох геолог хайгуулын ажлыг идэвхтэй сэргээн явуулж шинэ нөөцүүдийг тогтоон баталгаажуулах ажлууд ихээхэн шаардлагатай болж байгаа юм. Бид дараагийн цуврал ангиудаараа та бүхэн манай улсын ариун нөөц бүхий ашигт малтмалууд тэдгээрийн олборлолт ашиглалтын талаар дэлгэрэнгүй үзүүлэх болно.